Улсын хурлын дарга ирэх юм биш үү дээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр улсын хурл дөрөнгө мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2020 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хурлаанаараа нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох заалтад нэмж тусган зарчмын зөрүүтэй саналын агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр найруулгын засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Түүнчлэн Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-1 42-ын 2-ын 2 дахь заалтад заасны дагуу нэгдсэн хурлаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн зарим заалтыг хурлаан даргалагчаас гүйцээн боловсруулах чиглэл өгсөн зарчмын зөрүүтэй саналыг хурлаан даргалагчийн чиглэлийн дагуу гүйцээн боловсруулж байнгын хорооны хурлаанд танилцууллаа. Хурлаан даргалагчаас гүйцээн боловсруулах чиглэл өгсөн найруулгын саналд Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2020 оны 8 дугаар сарын 26-ны өдөр Улсын хурлын даргад бичгээр ирүүлсэн саналууд багтаж байгаа бөгөөд Эрдэс баялагын экспортын зөнгөлөх хувийг эзэлж байгаа байгалийн баялагийг нэмээ өртөг шингэн боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтыг эхлүүлэхтэй холбоотой саналыг тогтоолын хавсралтын эдийн засгийн бодлого гэсэн 3 дугаар бүлгийн уул уурхай хүнд үйлдвэрлэл гэсэн хэсэгт агуулгаар багтаан малчит иргэдийн орлогыг нэмэгдүүлэх зорилготой хөдөө аж ахуйн гаралтай түүхий эдийн боловсруулах үйлдвэр богино хугацаанд барихтай холбоотой саналыг хүнсүдэй аж ахуйн хөнгөн үйлдвэр хэсэгт агуулгаар нь багтаан Улаанбаатар хотын дагуулах хот барьж байгуулах санал нь засгийн газрын 2020 оноос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт бүхэлдээ багтсан тул холбогдох найруулгын саналыг боловсруулсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газрын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж улсын хурлын тогтоолын төслүүдийг баталж ихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны танилцуулгатай холбогдлоо асуулт асуух улсын хурлын гишүүн байна. Алга байна. Байнгын хорооноос гаргасан зарчмын зөрүүтэй 23 санал байгаа. Зарчмын зөрүүтэй саналын төвөөр санал хураалт явуулна. За Монгол Улсын Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар зарчмын зөрүүтэй саналтай байна. Бол 1. Тогтоолын төслийн хавсралтын 3 дугаар бүлгийн санхүү төсвийн зохицуулалт зорилтод дор дурцаа агуулгатай дэд зорилт нэмэх. Хүн амын өсөлтийн бодлогын хүрээнд 3 ба түүнээс дээш хүүхдэд гэрвэлд хүүхдийн тооноос хамаарсан татварын хөнгөлөлт үзүүлнэ. Санал